За бид нэр 47 дугаартай шалгалтын 1-р хичээл рүүгээ орж байна. За бид нар энэ сонсож шалгалтын 1-4 унш шалгалтын 31-33 43-45 дугаар шалгалтын асуултуудыг хамтдаа үзэх байгаа. За тэгэхээр энэ сонсож шалгалтын 1-4 болохоор энэ харилцан яриа сонсоод асуултанд хариулах байдаг бол энэ унш шалгалтын 31-33 нь тухайн текстийн цөм утга болох мөн тексттэй ижил утга өгөхөй хариулт юу болох тухай хариултуудыг сонгох ийм даалгавартай байгаа. Бид нэр мөн эдгээр даалгавруудыг гүйцэтгэх явцдаа хэлцүүн болоод үгийн сангийн нэмэлт мэдээллүүдийг цугтаа үзээд явах ийм бодолтой байна. Таам을 듣고 보기와 같이 물음에 맞는 대답을 고르십시오. 보기. 공부를 해요? 자, 선수 샤틱 샤틀로 얼츠거이. 자, 오늘 우리 비트 이흔이 4-4 아스팔틱 쪽다 어츠거가. 자, 이흔이 4-4 아스팔틱으로 아스팔틱 대크로 아르틱 сонгох юм даалгавар байгаа. Эхнийх нь болохоор гүмбүрл хэё тийм ээ. Хичээлээ хийж байна уу? Хичээлээ хийж байна уу? Хариулт нь эхнийх нь нэ гүмбүрл хэё тийм ээ. Хичээлээ хийж байна. Хоёрдог нь аниё гүмбүү ээё биш ээ. Үгүй ээ. Энэ бол хичээл гэсэн үг байна. За гуравт нь болохоор нэ гүмбүүгээ аниё. Гүмбүүгээ аниё. Тийм ээ хичээл биш гэж байна. Дөрөвдөх нь аниё, гүмбүрл жуваэё. Үгүй ээ. Хичээл дуртай гэсэн. Ийм дөрвөн хариулт байна. За гүмбүрл хэё гэдэг ингээд асууж яхад энэний зөвхөн хариулт нь болохоор нэ гүмбүрл хэё. Тийм ээ хичээл хийж байна гэсэн ийм хариулт орж ирэх юм. За энэ бол загвар байна. Бид нэр слонгслын зөвшөөрсөн бол үгүйсгсэн хариултын тухай урд өмнөх хичээлүүд дээр үздсэн. За та үнийг мөн баттгаад энэ чэнэс нэг харж чагараа тийм ээ. 1번. 책이 많아요? 자, одоо шууд асуулт руугаа эргээд оръё. 자, эхний асуулт. 책이 많아요? 놈 их байна уу? 놈 ихтэй юу гэсэн асуулт. 놈 их байна уу? Олон ном байна уу гэж тийм ээ. 자, 하루ult нь болохоор эхнийх нь 네 책이 에요. 팀 에 놈. 하루ult. 아니요. 책이 있어요. 우구에 놈 바인 гэж юм тийм ээ. За 3 дахь нь болохоор 네 책이 많아요. 팀 에 놈 олон 바인. 놈 их 바인. 4 дахь нь 아니요. 책이 좋아요. 우구에 놈 사인. 사인 놈 바이나. 그래서 이 4 하루ult орж ирж байна. За 책이 많아요 гэдэг ингээд асуух юм бол мэдээж хариулт нь 네 책이 많아요. 3 дахь хариулт. 100 хариулт байна гэж. 2번. 주스를 마셔요? 자, 2 дахь нь мөн адилхан. 자, 주스를 마셔요? 주스 오제노 гэж асууж байна тийм ээ. 주스 오제노. 자, 이흔이 болохоор 네, 주스가 없어요. 주스 байхгүй бай나 гэж. 주스 байхгүй бай나. 2 дахь нь 아니요. 주스를 좋아해요. 우구에 энэ주스는 дуртай. 주스 гоё байна гэсэн үг. 3 дахь нь болохоор 네, 주스가 아니에요. 팀에 주스 비시 гэж тийм үү. 4 дахь нь болохоор 아니요. 주스를 안 마셔요. 자, бид нэр асуултын дээр болохоор 마셔요. 우우지 байна уу гэсэн асуулт өгсөн байгаа. Хариулт нь болохоор 우우지 байна уугүй юу гэдэг хариул нь 아니요. 주스를 안 마셔요. 우구에 주스 오가고 байна гэсэн энэ хариулт нь зөв хариулт болох нь тийм үү. За асуултын хүрнэх хөгжлөрийг үгүйс хэлбэрийг бид нэр ан мод гэд ингээд хоёр хэлбэрээр үүсгэж хэлж байгаа. Энэ тухай бид нэр урд өмнө үтсэн 37-р хичээлийн 1-р хичээл дээр бид нэр энийг үтсэн байгаа. Та бүхэн дахиж хараад баттгаад үзэж яваарай гэж. 3번. 언제 친구를 만나요? 자, 3-р асуулт нь болохоор언제 친구를 만나요? 언제 хизээ гэж байна тийм ээ. 언제 친구를 만나요?
За хэзээ гэж байна? Эхнийх нь болохоор нээл маннаа юу? Маргааш уулзнаа. Хоёр дахь нь Кюшэрээсээ маннаа юу? Ангид уулзах болно. Ангид уулзна. Гурав дахь нь Хагс Энгэл маннаа юу? Оюутантай уулзна. Оюутантай уулзна. Дөрөв дахь нь Дунзэн Хагуу маннаа юу? Дүүтэйгээ цуг уулзна гэж байна. За энэ дээр бид нэр хизээ гэдэг ингээд цаг хугацаа заасан зүйлийг асууж байна. Мэдээж цаг заасан дайвар хөхтэй нэгдүгээр хариулт нээл маннаа юу гэдэг нь энэ асуултын зөв хариулт болж орж ирэх нэ. За солонгосны асуултлооны үгийн тухай бид нэр өмнө нь үзэжсэн. Гэтэ тайж нэг давт ий. За нүгү хэн мод юу онжэ хизээ оди хаан одоке яаж өнө аль өдөн өмсөн ямар гэсэн ийм төлөвийн асуултлооны өгнүүд би нэг тавхын дахиж нэг давтаад сайн чижлэх хэрэгтэй гэж. 4번 집에 어떻게 가요? 자, 함께 쓸린 сонсох асуулт байна. 집에 어떻게 가요? 어떻게 гэдэг маань сая үтсэнчлэн яаж гэж байна тийм ээ? Гэрлүүгээ яаж явах вэ? Юугаар явах вэ гэж асууж байна. Гэрлүүгээ яаж явах вэ? Юугаар явах вэ гэж. Эхнийх нь чигэм гаё. Одоо явна тийм ээ? Одоо явна. Хоёр дахь нь хаккёе гаё. Сургууль руу явна. Гурав дахь нь болохоор бус руу гаё. Автобусаар явна. Дөрөв дэх нь санзаныг гаё. Багш явна гэж байна. За бид нэр өтөкэ яаж юугаар гэж асуусан учраас ямар нэгэн тийм тэмэр хэрэгсэл бус руу гаё гэдгээр нь бид нэр хариулах нь тийм ээ. Өөрөөр энэ зөв хариулт нь 3 дахь хариулт байна. За ингээд энэ эдгээр асуултууд болохоор бүгд яаж хэрхэн хинтээ гэсэн иймэрхүү асуултууд мөн ямар үйл үг орж ирэх вэ гэдгийг нь асуусан ийм асуултууд байгаа. За унших шалгалт руу оръё. За 31-аас 33 дугаар асуултлоор өгөгдсөн үгэлбэрүүд юуны тухай өгүүлж байгаа тухай зөв хариултыг сонгох ийм асуулт байгаа. Загвар нь өгөгдсөн байна. Абужин Исаимнида. Омонинэн үнэнгоними. Үнэнгоним이다 гэж тийм үү? Аав нь эмч, ээж нь банкны ажилтан гэсэн. Ийм хоёр үгэлбэр өгөгдсөн байна. За энэ юуны тухай ярьж байна гэдэг зөв хариултыг бид нар сонгоно. За эхнийх нь болохоор жумаал, хагас бүтэн цаг өдөр, хоёр дахь нь бүмөө, эцэг их, гурав дахь нь бянгуан, эмнэлэг, дөрөв дахь нь өвба. Ах гэсэн ийм дөрвөн үг өгөгдсөн байна. За мэдээж энэ хариулт нь хоёр дахь хариулт юу? Бүмөө. Өөрөөр хэлбэл аав ээжийнхээ тухай ярьж байна гэдэг утгаараа хоёр дахь хариултыг зөв хариулт гэж сонгож авах юмаа гэж. За аав ээжийнх нь ажил мэргэжлийн тухай ярьж байна гэхдээ хариултан дээр ажил мэргэжил заасан хариулт байхгүй учраас зөвхөн аав ээжийнхээ хариултыг аваад явах юмаа. За эхний асуулт руу оръё. За бибимбаби маисмида. Бүлгүүгидо маисмида гэж тийм үү? Бибимбаб гэдэг маань юу вэ? Хутгсан будаа. Энэ бибимбабыг хамттай юм байна тийм ээ. Бүлгүүги энэ амтлсан мах. Энэ амтлсан махч бас хамттай юм байна гэж. За энэ юуны тухай ярьж байна ээ. Эхнийх нь нара улс орн юу ил гариг тийм ээ. Гариг гуравдах нь шиган цаг хугацаа. Дөрөвдөх нь өмшиг. Хоол унд гэсэн. Ийм дөрвөн төрлийн зүйл өгдсөн байна. Мэдээж дээдлийн хоёр өгүүлбэрт хоол ундны тухай ярьж байгаа гэд өмшиг дөрөвдүгээр хариулт нь зөв болж орж ирэх нэ. За тэрний дараа Минсүү шинэн хагсэнгэл гарчимнида. Янгуу сонсныимда гэж энэ юм. Минсүү оюутны хичээл заадаг англиний багш юм байна. За энэ юуны тухай ярьж байна ээ. Эхнийх нь Кажуг гэрвэл, хоёр дахь нь Най нас, гурав дахь нь Ирэм нэр, дөрөв дахь нь Чигөв. Ажил мэргэжлийн хариултад өгөгдсөн байна. Эдгээр хариултуудын дундаас Чигөв энэ хүний ажил мэргэжлийн тухай ярьж байна. Хагсэнгэл гарчимнын сонсныим юм. Имнида гэд ажил мэргэжлийн тухай ирсэн байна тийм үү. За дөрөвдүгээр хариултын зөв хариулт болж орж ирж байна. За 34 мөн цаашаа явцгаая. 34 33 운동을 좋아합니다. 운동을 좋아합니다. 농구를 자주 합니다 гэсэн. Ийм хоёр өгүүлбэр байна. 운동 스포츠 дуртай тийм үү. 농구를 자주 합니다. 삭슨 몸북 단단 тоглодог гэсэн өгүүлбэр байна. За хариулт нь дөрөв хариулт нь болохоор 날씨 цагаар
때문에 장소, 얼음발, 취미, 호비, 선일화도 있었고가 쇼핑, 딜구르 있었고가 때문에 쇼핑하다 딜구르 있었. 자, 특별히 이들 운동하다, 운동을 좋아하고 농구를 자주 한다. 그때 어떡하라? 이분이 선일화 호비니 토하였잖아. 그때 이는 고르도아를 뜬 접벌절 때문에. 자, 드니들아 뒤쪽으로 와서 뒤쪽 나도 알았을 때. 나라 өгцөн ихтэй адилхан утгатай юм хариултыг сонгох байгаа. За эхлээд өгцөн ихийг орчуулъя. За чонон үнэн исарл хэлсмэйдэ гэж. Би өнөөдөр нүүсэн гинэ. Нүүсэн байна. Чингуга тоож өсө исага кымбан гэнэсмэйдэ. За найз нь туслаад, найз маань туслаад нүүдэл суудлаа хурдан дуусгасан. Сэжибээсө 친구와 저녁을 먹었습니다. 신의 바른다 나이스다가 함께 어려운 호흡을 했던 것. 자, 이 우글부로 고로 우글부로 한. 자, 이 때도 그렇 하루일찍 얼추가이. 니들과 놀러 친구가 이사를 했습니다. 그치, 대모. 만난 날 누웠음. 그치. 하여튼 제가 친구를 도와주었습니다. 비 나이스단 도설성 그 우글부로 한. 고르턴 지난주에 이사를 했습니다. 언급은 나한테 무슨 그치? 자, 돌아오는 날 이사 한 집에서 식사를 했습니다. 누워졌던 그때 하루였던 것은 오고한 자 울브란 자인이 저거를 든 돌아오를 이사 한 집에서 식사를 했습니다. 새 집에서 팀에 신 그때 신외른다 날씨다가 하루였던 것은 이게 된 다르 저거를 든 돌아오를 때 하나 그치? 친구가 이사를 했다. 그래서 팀에 날씨 비 누구고 저는 비 노선 저는 이사를 했습니다. 그렇죠. 자, 제가 친구를 도와주었습니다. 비 나이스단 노선 비시 친구가 나를 도와주었습니다. 친구가 저를 도와주었습니다. 그렇죠. 지난주에 이사를 했습니다. 그리고 오늘 그쓰고를 지르죠. 스티비 흔히들 그때 오늘들 그쓰고를 보라 오가 지르죠. 자, 이분들 쓰고를 보는 쓰고를 뜬 돌백네. 자, 드니더라. 오후부터 비가 왔습니다. 그치, 김이? 오대산에 스클렛, 보라를 찍힐승, 그치? 오대산에 스클렛, 보라를 찍힐승. 저는 우산이 없어서 걱정을 했습니다. 자, 비 슈크로 받고 오시라스, 익산하자 오지웠승, 그치? 그런데 언니가 우산을 가지고, 득신친, 익지만, 슈크라왓, 학교 앞에서 기다리고 있었습니다. 소로골리엄은 хүлээж байсан гинэ. За энэ гурван үгэлбэртэй агуулга ижил ямар хариулт байна гэдгийг сонгож үзцгээе. Эхнийх нь ачмэ бига нэрэсмэйда. Өглөө бороо орсон гэж байна. Ачмэ бига нэрэсмэйда. Хоёр дахь нь зөвхөн өннийрэл гидарэсмэйда. Би ихжигэ хүлээсэн гэж байгаа шүү, тийм ээ. Би ихжигэ хүлээсэн. Гурав дахь нь хакё апэ өннийга исэсмэйда. 서울이 오면 서울이 오르 만에 흡수해지서 그치. 그렇든 저는 학교에 우산을 가지고 왔습니다. 그네 이 서울 때 이렇게 슈크라와 들승 그선 이 해를 뜯어 다른 해를 뜬 오로 학교 앞에 언니가 있었습니다. 그죠? 때문에 이렇지만 슈크라와 서울이 오면 흡수해지승 그선 오글불 때 갔음. 그래서 팀. 자 아침에 비가 내렸습니다. 그죠? 아, 오후 텍스트인데 그걸 오후부터 비가 왔습니다. 그래서 아, 저는 언니를 기다렸습니다. 그랬습니다. 언니가 우산을 가지고 저를 기다리고 있었습니다. 그랬습니다. 저는 학교에 우산을 가지고 왔습니다. 그래서 오글브리시 저는 우산이 없어서 비 슈크로 바이고 지라스 익사나 접주에서 그랬습니다. 이 오글브리도 갔어. 자, 되게 저거를 좀 고르 바이네 그치. 자, 드니더라고 그걸. 오늘 동생과 약속이 있었습니다. 오늘 두택에 벌쓴 바이슨 그지, 되미? 벌쩍다 바이슨 그지? 그런데 지하철을 잘못 타서 미트론 브로소슨. 미트론 브로소가 약속 장소에 늦게 도착했습니다. 아, 내가 벌쓴 가서 다 어려워졌지, 그네. 동생은
화가 많이 났습니다. 만화도 их уурлсан гэсэн. За ийм текст байна. За энэ тексттэй таарах хариулт нь юу вэ гэж. За эхнийх нь үзье. Чонон дүнзэнгэл мун манаасмида гэнэ. Би дүүтэйгээ уулзах чадаагүй гэж, тийм үү? Хоёрт нь чонон яксок шиганы нэжэлсмида гэнэ. Би болдсон цагааса хоцорсон гэсэн хариулт орж ирж байна. Гурав дахь нь чонон яксок чангсуурал муллаасмида гэнэ. Би хаан болдсон нь мдээгүй, тэр болдсон газрыг мдээгүй байсан гэсэн. Дөрөв дэх нь чонон дүнзэнгэл мани гидэрсэн. Би дүүгээ хүлээсэн гэсэн ийм дөрвөн хариултын дундаас зөв хариулт нь 2. Чонон яксук шиганы нүжилсмида гэж байгаа тийм ээ. Аа чиачарыг чалмуутаасоо буруу метрон суугаад нэгкэд чаг гэсэн юм тийм үү. Оройд чөтсөө гэж гарсан. За эхнийх нь болохоор чонон дүнзэнэр мөн мандат гэсэн байгаа тийм ээ. Тийм зүйл гараагүй дүүтэйгээ уулзсан дүүг нь уурлсан байсан гэсэн. За 3-н 3-дхон жан яксок жангсуур муллаата гэсэн байгаа мөн ийм агуулга энэ дээр гараагүй. Дүнзэнгэл мани гидэрэвта гэсэн байгаа мөн ийм агуулга текст дээр гараагүй учраас зөв хариулт нь чонон яксок шиганы нөжэсмида гэсэн байх тийм үү. За энэ нь болохоор зөв хариулт болж орж ирж байна. За бид нэр 47 дахь удаагийн шалгалтын сонсгын 1-с 4-ийг цугтаа үзлээ. За энэ асуултын үндсэн хэлбэр нь болохоор хэлцсэн ярэг сонсоод асуултанд хариулах байсан. За бид нэр энэ даалгаврыг гүйцэтгэх явцдаа мөн хэлцсэн юм бас зарим нэг хэлбэрүүдийг авч үзлээ. За бид урд өмнө үзчихсэн ч гэсэн асуух болон хүүрнэх өгүүлбэрийг хэрхэн хэлэх тухай мөн асуух төлөөний үгийг яаж хэрэглэх тухай бид нар бас товчхон авч үзлээ. За уншилтын 31-с 33, 43-с 45 дугаар асуулт бол бид нар урд нь бас үзчихвээн. 31-с 33 болохоор тухайн текстийн үндсэн гол агуулга юу болох тухай бид нар зөв хариултыг сонгох байдаг. 43-с 45 болохоор хариултанд байгаа энэ хариултын дундаас энэ үндсэн текстэд ижил утга бүхий хариултыг сонгох ийм даалгавраатай байдаг. За тэгэхээр бид нар бас урд өмнө хэлжээсэн энэ эдгээр төрлийн асуултуудыг хариулахдаа хамгийн эхлээд нүгэлбэрт байгаа гол цөм үгүүдийг зөв олж тайлах энэ явдал байдаг. Тэгээд мөн адилхан энэ өгүүлбэрийн задлан шинжилгээтэй хамгийн нэгдүгээр өгүүлэгдэхүүн тусахтуун гишүүн тэгээд орон цагийн нэр зэрэг ингэж ийм дистралтай дараалтайгаар хөөж өгүүлбэрийн задлан шинжилгэх юм бол тухайн өгүүлбэрийг зөв ойлгох ийм боломжтой болдог гэдгийг бас энэ хэлэх хэрэгтэй.